Болж байна. Үгүй, чи хаана байна? Чи гүшүүн хаашаа хүрээд байна? Энд болохоор байх юм. Юу ямар байсан? А сүүн байсан уу, усан байсан уу? Чи наадахаа болио, хаяа хүрээд байна. Энд ярьж тохиромоор асуудал гараад байна. Юу хаа байна гэж. Нөгөө 6 хаалгатай бага хүлээн авалтын тайзанд байна. Аа, ашгүй ойрхон явна. Аль хаалгаар нь орж ирэх гэж байна? Алтан хаалгаар уу, мөнгөн хаалгаар уу? Алтан хаалгаараа. Алтан хаалга биш ээ. Алтан хаалга гэдэг чинь. Чи алтан алтан хоёр чи овцоороо ялгаатай юм байгаа үстэй. Тий? Чи байж ээ, би чамыг үг хэлээд хий. Энэ хэдэн үйлчлэгч нар чинь кенгуруны хоолыг матрын хоолтой солиод өгсөн биш дээ харин. Тийм ээ. Энэ хэднээ сайн зааж өгөхөд яах юм бэ? Юу нэ? За. Эргээд хараа одоо. Асуудал болохоо байсан. Нөгөө эртээрийн яригдаад байсан яриа чинь сая хэлэлцэгдсэн байна. Ямар ур чиний ярьдаг уу? Тийм. Илүү үнэн болсон байна. Тэгэхээр наад ярьсан. Мөн үү? Мөн. За, ямар олон өрөөтөө, ямар ч сайхан айл өв. Ямар ч их баригддаггүй улс дээ. 5 жил танай үүдийг сахилаа. 5 жил хайж гинэ. За, амрыг ирээ. Сайн байна уу? Мэндлээгүй амрыг ирээ гинэ. За юу. Таныг Лхагвасүрэн гэдэг байх аа? Тийм ээ. За, та чинь улсаас их хэмжээний зээл аваад тэрийгээ төлөөгүй юм байна шүү дээ. Тийм ээ. Уул нэг сайн сайхан юм хийе гэж бодсон юм. Тэгээ дампуурсан юм л даа. За, тэгвэл дампуурсан улсуудад зориулагдсан хууль гарсан. Тэгээ одоо хоосон гэдэг байгаа биз? Тийм ээ. Одоо бол юу ч байхгүй. Үнэхээр хоосорсон. За, тэгвэл би танд нэг тогтоол уншъя заа юу? Бас нэг жишээ тогтоол уншъя заа юу? За. За, нэгт айл гэр албан газар хувь хүнд хулгайгаар халдан тэдгээрийн эд зүйлсийг шунаглан хумсалж авсан этгээдийн гарынх нь үеийг нэг нэгээр нь авна. Болж байна. Зүгээр тогтоол байна наадах чи харин аа. Чи манай дээшээ гарсан улсууд одоо юм хийж эхэлж байна шүү хой. Энэ чинь зөв. Одоо мухар хуруутай хүмүүсийг бид нар энэ чинь хулгайч байна гээд юм хумаа хямгадаж ирсэн аа. Тэр улсууд ч дахиад хулгай зэвгийг хийхээ болно шүү дээ. За, цааш. Ингэж хөтлөх хэрэгтэй. Цаашаа, цаашаа. Хоёрт. Ааха. Улсаас их хэмжээний зээл аваад тэрийг цаг тухайд нь төлж чадаагүй хүмүүсийн жич хоосон хүний хоёр чихийг авсугай. Одоо тэгээ хүн чихээ өгөх үү? Тэмбэрэл. Галсанбат. Намнан. Доржбөрөв. Ташаа. Оюунчимэг. Хүүх яана мөөг шиг утсанд хэлгэцэн багтай яах вэ юм чи? Хөөш. Үгүй, энэ сая хамгийн наад талд нь нөгөө дулмаа эх чинь эмэгтэй чи харагдав юу? За, та бэлэн үү? Ажиллаа. Хүүшээ байж л чи. Чааш. За, байж байгаа хүн гоё чи юу юугүй хүний чих рүү дээр. Лхагвасүрэн гэж хүн мөн үү? Тийм ээ. Гүчээ. Зөндөөж байгаа. Байж л чи. Хөөш, бид нар ажлаа хийж байна. Ардаа бас олон айлаар орох. Улс юм авах гээд байна, ойлгож байна. Байж байгаа хүн хэлээр мал хөлөөр энэ чи хоорондоо ярилцъя. Энэ чи бас нэг яриа хөөрөө байна шүү дээ, тийм ээ? Хүүшээ ийм байж болох уу энэ чи бид тодорхой хэмжээний хаялгыг хаяя. Тийм ээ? Оронд нэг нохой мохооны чих өгч болох уу? Уучлаарай, та биднийг доромжилж байна. Бид нар тэгвэл таны хамрыг авъя гэвэл та өгөх үү? Бид нарт ерөөсөө чихэл хэрэгтэй ав. Байж л чи. Та нар чинь авцуурсан бол мэдв. Өгч суралдаа. Юу юм чих рүү тайраа. Бид нар бодож байна. Би улсаас мөнгө төгрөг авсан. Тэрнээс чих аваагүй. Энэ юм хумаа зараад би мөнгө төгрөгийг буцаагаад өгч болдог юм байгаа үстэй. А? Төгрөг авсан байна. Би төгрөгийг буцаагаад өгч Юу яриад байгаа юм бэ? Юу гэж энэ хамаг юмаа зарж идэгий. Чих үгүй шүү. Чих байж. Хэн өгөх гээд байгаа юм бэ? Би чихээ өгье гэв чи байж л чи. Бид нар хоорондоо ярья. Чухам хэний ч их өнөөдөр хэрэгцээгүй ээ тий. Бас зарим хүний ч их юм сонсохгүй. Та хоёр чинь хоёулаа байгаа юм шүү. Ярилцах шаардлага юу байгаа? Тийм ээ, бидэнд нэг жаахан зөвлөх хугацаа хэрэгтэй байна л да. Тэгж байгаад бид нар асуудлыг шийдье л дээ бас. За алах уу. За ингээ. Танай энэ өөдөөс харсан 54 номероос гонгоргоо хоёр чихийг аваад гараад ирэх хооронд та нар шийдэж дууссан бай. Ойлгов уу? 15 минутын хугацаа өглөө. Гонгор бас чихээ өгөх юм уу? Өгөх ёстой болсон. Болж. Өш. Ерөөсөө юу яа? Урьдчилгаа чих ав. Урьдчилгаа авчих уу? Тэгээд. Байз! Урьдчилгаагаа авчих. Байж л чи бөөнд нь өгье. За яа. Бөөнд нь юм шүү дээ. Бөөнд нь за ш. Хэрвээ та нар чихээ өгч чадахгүй бол нүдээ өгч болно шүү дээ. 15 минут. Гүйцээ. За. Чи аюултай юм болж байна. Төр хөдөлж эхэллээ шүү аа. Энэ төр засаг зүгээр нэг хүмүүст юм идүүлж буулгуулаад суудаггүй байхгүй юу? Хэзээ нэгэн цагт төр төмөр нүрээ харуулнаа гэж байдаг юм. Одоо эхэлж байна л да. Нэг бол доллар ногоо энэ тэрээ авна, нэг бол чих авна. Яах аргагүй. Хууль ингээд гарсан бол гүйцээ. Мэдээж чамайг чи чихээ өгөх чи бол өгөхгүй шүү дээ мэдээж тийм биз дээ. Тэр одоо яах вэ үгүй? Тэр чи чихээ өгье гэсэн үг юу түрүү? Үгүй юу яриад байгаа юм бэ чи? Хош. Үгүй тэгвэл тэгэл энэ юм хумаа зарах уу яах вэ? Үгүй юу ч зарахгүй чих өгнө. Гэхдээ биш дээ хэний чих өгөх вэ гэхээр манай гэрт нэг хүргэн гэж нэг амьтан байгаа шүү дээ хөө. Тэр мө ер нь манай гэрт юутай ирсэн юм? Ёстой цоорхон оймснаас өөр өмсөх хувцасгүй ирээ үсттэй. Тийм шүү нээрээ. Тэрний хоёр чих юмтай ирсэн. Нэг хоёр дэлдээсэн чих дүүслээд орж ирж байгаа харагдсан шүү хөөе. Зүйтэй. Хүү охин хоёрыг дууд. За. Одоо дараахан дууд. Тэр үймэж эхэллээ. Наа чин бужигнаан болж байна. Юм хумаа нэхэж байна. Энэ тэрээгээд хүргэний хоёр чихийг өгдөг дээр нь яг тулаад шийдээд байж бай. За тэгье. Би ийшээ ороод гонгорын чихийг яаж авах нь харж байгаа. За тэгье. Байна уу? Аа, миний мó хайртай хүргэн үү? Аа, ичин байна минийхөө. Аа, оо миний хүү ээж чамтай ярих маш чухал хэрэгтэй болоод байна миний хүү. Тэгэхээр миний хүү байна штэ. Дуунаас хурдан онгоцондоо суугаад нисээд хүрээд ир миний хүү. Ихээр ээж чамд маш сонин юм ярьж өгье миний хүү. Ээжээ, сайн уу? Сайн байна уу? Яа, миний хүүхдүүд ямар сайхан харагдаж байна чаа. Ээж одоо ямар зовлонтой бэ одоо? Та нар тийхээ Европ ягаар хачин байсан байж Тэр яг уу ээж. Таныгаа ямар их санаа. Ээж одоо чи тэр ямар эвгүй байдлаар болоо. Сая би тэр Италид дуурь үзэж чи уц дуграад одоо. Хүмүүсээ чи тийм байдлаар чи. Уучлаарай миний хүүхдүүд. Тэгэхээр штэ миний хөө ээжээ ийм юм болсон. Нөгөө бидний улсаас зээлсэн 300 мянган доллар байна штэ. Тэрний оронд эцгийн чинь хоёр чихийг авна гээд хүмүүс багаж багажтайгаа орж ирж дайраад байна даа. Хууль гарчээ. Тийм миний хүү. Урд чинь хууль гарсан. Тэгэхээр штэ миний хүү. Миний хүү хоёр чихээ өгч. Урнаа чи сонс. Ээж, та чи одоо үнэн яриад байгаа юм уу даа? Миний хүү хоёр чихээ өгч дээ. Яана үнэн ярьж штэ. Гоё чи ээж хараач ээж та одоо юу яриад байгаа юм бэ? А? Би яаж чихгүй нөхөр дагуулж явах юм? Ээж та бодлоо. Ингээхийн оронд аавын чихийг өгчихгүй яасан юм. Тэгтээ тэргүй юм сонсдоггүй дүлий биз дээ. Ямар элэггүй охин бэ чи? Эцгийнхээ хоёр чихийг тасарсан. За ээж минь одоо элэгтэй элэггүй Миний хүү чимээгүй ээж. Тэгэхээр миний хүү штэ. Миний хүү өг заяа. Ээжийнхээ өгчөөдөө хоёрхон чих штэ өгчөөд. Та ээж юу яриад байгаа юм бэ? А? Та сая Урнаагийн үгийг сонсов уу та? Та бод аавын чих юм сонсдоггүй. Өвөл болохоор яадаг вэ? Хөлдөөд ус шүүс гоожоод байдаг. Яг үнэн. Зун болохоор булга гоожоод байдаг. Та тийм чихээр яадаг юм бэ аав? Та охиныхоо ирээдүйг бодолтой Нээрээ ээж. Зун болох.